Байна уу? Аа, байна. Сайн байна уу? Нямхүү ах мөн болов уу? Мөн байна. За, сайн байна уу танд энэ сайхан өдрийн мэндийг, оройн мэндийг хүргэе. Өнөөдөр бол Монгол цэргийн бахархалт баярын өдөр тохиож байна. Энэ баярт зориулаад танд зориулсан утастай ая дууны мэндчилгээ дамжуулахаар би FM радиогоос холболтыг хийж байна тань руу. За за. За, тэгэхээр та утсаа барьж байгаад энэхүү мэндчилгээг сонсоорой. Энэ ямар хүнээс мэдчилж байна? За, энэхүү мэндчилгээг авга ах Нямхүү танд энэ хорвоогийн аз жаргал эрүүл энх бүхнийг хүсэн ерөөе. Та минь урт насалж удаан жаргаарай. Таныгаа хүндэлж явдаг шүү. Үргэлж одоо дүү нартаа дүүдээ тусалж дэмжиж байдагт маш их баярладаг шүү гэж Цэндмаагийн зүгээс гэж хаягилж илгээсэн байна. Аа за. Тий. Таны дүү одоо Цэнддаваагийн охины зүгээс танд зориулаад эр цэргийн баярын мэндийг хүргэе. Танд баярын мэндчилгээ дэвшүүлье гэж манай радиод хандсан юм байгаа. За. Тэгэхээр та утсаа барьж байгаад энэхүү мэндчилгээг дуустал нь хүлээн аван сонсоорой. Танд зориулаад дараах нэгэн сайхан дуутай хамтдхан мэндчилгээ илгээж байна. За. Сэрж болсон түүхийн илдэн байг, сэрүүн нар марын найранд дуун байг. Сэлгээ нүгэн тэмцэлд ялалт нь байг. Зөвхөн энэ Монголынхон сэтгэл нь байг. Та минь санасан зорьсондоо үргэлж хүрж байдаг, үргэлж одоо дүү нартаа тусалж дэмжиж байдаг. Хүндэлмээр бахархмаар сайхан ах минь юм шүү. Тандаа баярын мэндийг хүргье гэд ахын сэтгэл гэсэн сайхан дууг танд баярын бэлэг болгон илгээж байна. Та утсаа барьж байгаад мэндчилгээгээ дуустал нь хүлээн аван сонсоорой. Хоёулаа нэг сайхан дууг сонсоод бас эргээд уулзъя. За. За, баярлалаа. Тэгвэл хамтдаа мэндчилгээгээ хүлээн сонсъё. Туулсан амьдралдаа цагаахан мөртэй, туурвисан түүхэндээ гэгээхэн аялгаутай, хойч үедээ дурсагдах нэртэй, хотол түмэндээ үргэлж буяны цагаан уйлтай байдаг ахаараа бахархдаг шүү. Түрүүлээд ирсэн хүлэг шиг тэнгэрэлэг сайхан хийморьтой, тэнүүн уужуу нутаг шигээ төвшин амгалан ах минь тандаа эр цэргийн баярын мэндийг хүргэе. Хийморь золбоогоор дүүрэн байх болтугай эрүүл энхийг хүсье гэд энэхүү мэндчилгээг авга ах Нямхүүдэд зориулан Цэндмаагийн зүгээс илгээж байгааг хамтдаа сонсож байна. Цэлмэг тэнгэр мэлтийх шиг цайлган цагаахан сэтгэлтэй цомцон суугаад хөөрхөн цаанаа л намтай миний ах шүү. Тандаа цэргийн баярын мэндийг хүргье хэмээн энэхүү мэндчилгээг ах авга ах Нямхүүдээ зориулан илгээлээ. Хамтдаа мэндчилгээний эзэнтэй холбогдож байна. Байна уу? Байна байна. За, Нямхүү ахад зориулагдсан баярын мэндчилгээ энэ хүрж байна. Мэндчилгээ нь таалагдав уу танд? Таалагдлаа, таалагдлаа. Дүүд ажил хөдөлмөрийн өндөр амжилттай уртдаа наслаарай гэж ерөөе. Тэр сайхан ерөөл нь бат сайхан оршиж биелэлээ олж явах болтугай гэж ерөөе. За, ингээд та өнөөдөр баярынхаа өдрийг сайхан тэмдэглээрэй. Гэр бүлд нь сайн сайхныг хүсье. За, баярлалаа. Баярлалаа. Баяртай.